Канад улсын хувьд 35 сая хүн амтай бөгөөд дэлхий дээр 2 дахь том улс юм. Нэгдсэн Улсын байгууллагаас гаргасан судалгаагаар Канадад ажиллаж амьдрахад хамгийн таатай орны нэгт ордог. Канад улс нь дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн боловсрол амьдралын чанар аюулгүй байдал бүр хангагдсан. Энд нийт 97 ихтэй сургууль байдаг бөгөөд аль хотод байдгаас шалтгаалаад нэр нь тухайн хотын нэрээрээ нэрлэгдсэн байдаг. Тэгвэл эдгээр 97 сургуулийн топ 5 сургууль дэлхийн шилдэг ихтэй сургуулийн жагсаалтанд дараах байдлаар орсон байна. Канадад жил бүр 800 мянган иргэн боловсрол эзэмшдэг. Үүний 100 мянга гаруй нь олон улсын оюутан багамаа. Тэгвэл эдгээрийн 140 нь Монгол оюутнууд байна. Оюутнуудын хувьд энэ хөвчлэн инженер, нийгмийн шинжлэх ухаан, бизнесийн удирдлага гэсэн мэргэжлүүдээр суралцах нэрлэлттэй байдаг. Канадад суралцах чиглэл мэрэгчлээ сонгох өргөн сонголт бий. Канадын ихтэй сургуулиуд сонгож болох бүх чиглэлээр бүх төрлийн мэрэгжилд бэлтгэн суралцуулдаг. Тодорхойлбол Канад, Албан ёсны Англи, Франц хоёр хэлтэй тул сонгосон мэрэгчлээ өөрийн дуртай хоёр хэлний аль нэгээр эсвэл хоёуланг нь хавсаргах хэлбрээр суралцах боломжтой. Канадын коллеж их сургуулиудын сургалтын нэг жилийн төлбөр дунджаар 20 мянган канад доллар буюу энэ нь 18 мянга орчим ам доллар байдаг. Харин канадын оюутнуудыг татдаг гол үндэс нөхцөл бол тэтгэлэгт хөтөлбөр юм. Тэтгэлэг нь засгийн газрын тэтгэлэг хандивийн санхүүгийн боломжгүй оюутнуудад зориулсан гэж урт хугацааны зээл өгөх хэлбрээр тэтгэлэг олгодог. Гэвч канадын сургуульд тэтгэлгээр суралцахад өндөр шаардлага тавьдаг. Канадаараа ерөнхийдөө бол өөрөө одоо үндэснийхээ хэмжээнд оюутнуудаа зээл тамруулаад одоо тэр асуудлаа тгий шийдэж орно л доо. Одоо жишээлбэл би Канад улсын иргэн байсан бол манай гэр бүл миний одоо тий сургалтын төлбөрийг төлж чадахгүй ийм тохиолдолд би дүнгийнхаа дунджаас хамаарат улсаасаа зээл аваад тэгээд би сургуулаа төгсөөд ажилд орсон хойноо энийгээ төлөх ажмаажмор төлөх ийм байдлаар шийдсэн байдаг учраас ер нь бол тэтгэлгийн одоо програм тэтгэлэг олгоно гэдэг бол одоо ховор тохиолдол тэр бол магистр юм уу түүнээс дээш зэрэг горилж байгаа хүмүүст яг болдох байх л та. Монголын засгийн газраас Канадын шилдэг ихтэй сургуулиудад тэнцсэн монгол оюутнуудын сургалтыг төрийн сангаас дэмжлэг үзүүлдэг явдалд элчин сайдын яамны зүгээс их баяртай байдгийг энэ дуртаг чухал болов. Монголын засгийн газрын шугамар Канадад нийт 27 оюутан суралцж байгаа. Канадын засгийн газраас гадаад оюутнуудад зориулсан тэтгэлэг хөтөлбөрүүд байдаг боловч энэхүү тэтгэлгүүд олон улсын бүх оюутнуудад нээлттэй болохоор босог өндөртэй байдаг. Энэхүү асуудлыг шийдвэрлэхээр элчин сайдын яам Монголын засгийн газартай хамтран зөвхөн монгол оюутнуудад зориулсан тэтгэлэгт хөтөлбөр зохиох ажлыг эхлүүлээд байна. Оюутнууд сурахын зэрэгцээ ажиллах хүсэл сонирхол ихтэй байдаг. Канадад суралцж байгаа оюутнууд хичээлээ зохицуулаад ажиллаа хийдэг. Тэгвэл Канадын хуулинд заасны дагуу үндсэн ангитай суралцж байгаа оюутан тодорхой цагаар ажиллах хэрэгтэй. Гэхдээ хичээлийнхаа хажуугаар ажил хийх сургалтын төлбөр олно гэдэг бараг л боломжгүй учраас хөнгөн цөөн цагийн ажил хийж амжиргааны зардлаа олох боломжтой байна. Энэ нь амьдралын төвшин боломжтой бас одоо тэр тал дээр бас те хүн болгом би пласын аваад бас сажуугаар нь ажил хийгээд бас тэгж оюутнууд их боломж байгаа юу. Өөрийн хүний хил дээр тэр хэцүү программыг сурна гэдэг бол бас л их хэцүү хөдөлмөр шаардагдана. Тийм хажуугаар нь ажиллана гэдэг бол үнэхээр бас оюутнууд ядардаг л да. Тийм болохоор өө очоод би ажилчин ч гэдэг юм уу. Өө би очоод тэгээ сургуулаа нэг жил чөлөө аваад ажил хийчин ч гэдэг юм уу. Ингээд жоохон бас тиймэрхүү хийсвэрээр хандаж Канадад очихын тулд боломж гэдэг юм уу тэгж сэтгэлийн өвлөр хандаж бас болохгүй. Канад улсын ихтэй сургуулиудын хажууд хөгжиж чадсан хамгийн зөв зүйл бол dormitory буюу оюутны хотх юм. Хэрэв оюутны байрандаа оюутан амьдрах бол нэг сарын төлбөр 370 орчим канад доллар байдаг. Харин сургуулийнхаа дотор байранд амьдрахгүй гэвэл айлд амьдарч болдог. 6 сарын хугацаагаар амьдрах юм бол 3600 орчим канад доллар төлдөг юм байна. Канадын мужид бус нутаг бүр боловсрол сургуулийн асуудлыг бие даач хийдэг учраас амжиргааны үртэг сургалтын хөтөлбөр, төлбөр зэрэг нарийн мэдээллийг тухайн суралцгийг хүссэн сургуулиас авах хэрэгтэй байдаг. Бид та бүхэн өмнөх дугаартаа 50 нусад боловсрол эзэмших талаар мэдээлж байсан бол энэ дугаартаа Канадад суралцахад ямар орчин хүлээж байгаа цуврал мэдээллийг хүргэлээ. Түн удахгүй Австрали тэвд хэрхэн суралцах талаар мэдээллийг хүргэх болно.